Хамбургийг аймгийн арасан Буян Таймгийн зангийн Камерданг аймгийн арасан Сэсрэн аймгийн арасан Наранбаатарыг амтаж аймгийн арасан Мустап аймгийн арасан Сайхан Жиргал нар энэ даваан тунаж барилдахаар боллоо. А сомын занган тодорхой сай бүх юм барилдааны 5-ын даванд аймгийн арасан Баарангийн Утган Баатарыг давсан 4-ын даванд аймгийн урсарсан Эрдэнэ Жиргалыг өвтөшрөө дуулсан аймгийн арасан Сэсрэнгийн даванд Өвөрхөн аймгийн Санс Бэрдүг аймгийн арасан Жаалагийн Наранбаатарыг амлж авсан барилдахаар орж эхэллээ. Энэ даваан тунсан аймгийн арасан Мустап аймгийн арасан Сайхан Жиргал нар барилдахаар орж эхэллээ. За 5 дугаар сарын 4-нд 14 цагаас Монгол Улсын өргөнд 1999 онд ардын хэлсгэлийн 78 жилийн өгөр Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавья Тамирсан дарахын авраг жигждийн Мөнх Батар тав давж Монгол Улсын нэсэн цолыг өртсөн Сэлэнг аймгийн Зүүн Бүрэнсэн Мариат олон төмнөний дүүгүүр хэмээн алдарсан Жүлпийн Мөнх тогтхын нэрэмжит аймаг зэргийн зултай хүчит 250 зэрэгэн бүх юм барилдаан болно. За 5 дугаар сарын 11-нд Дундуг аймгийн Мандалгуу хотод ардын боловсруулалтын тэргүүн ажилтан, мэн дамрын тэргүүн ажилтан, багш тасгалжуулагч Балжирийн халтрын нэрэмжит улс аймгийн алдар султай шагналын сан өндөртэй хүчит 128 бүхийн барилдаан Дундуг аймгийн Мандалгуу хотод болно. За 5 дугаар сарын 19-нд 12 цагаас Монгол бүхийн баяр Овснургалын 20 жилийн өзөрлсөн улс аймгийн алдар султай хүчит 256 бүхийн барилдаан болно. За энэ барилдаан бол их одоо өргөн дэлгэр томоохон барилдаан болох юм байна. Монгол улсын заан султноос дээш одоо улсынхаа Монголын бүх улсын султангуудыг өрж нарга хэмжээнд оролцуулах юм байна. За мөн дээр нь одоо улсын ачин, улсын харцаг султай Ахмад өгчүүдээ бас бүгдэнд нь өрлөг өгч одоо бас нарга хэмжээнд оролцуулах юм байна. Энэ барилдаан 5 дугаар сарын 19-нд Монгол улсын өргөнд болно. Аймгийн арасан Сайхан Жиргал аймгийн арасан Мустап баярын барилдаа Элиг Үсэнжигний барилдаа барилдаа өргөж ирсээр юм. Аймгийн хурц арасан Ууган баяр Сумын зан ган тул хоёрын барилдаа тодорхой барьсан дэрэггүй юм байна. Сайн аймгийн арасан Наранбаатарын барилдаа аймгийн арасан Наранбаатар аймгийн арасан Цэсрэн нар аймгийн арасан Цэсрэн 2017 он төв аймгийн баярын наадам дөрөвлөж аймгийн цолыг үрцсэн бөхөө. Төрөнд орцсон аймгийн нэшин цолтой байхтан 2011 оны 10 дугаар сард Монгол Улсын өргөнд улсын улс аймгийн алдар султай хүчит 256 бүхийн барилдаанд олон сайчуулыг давж улсын нэчин од баяртай зүр төрөнд үлдэж төрүүлж байсан. Аймгийн арасан Буян Түүхийн барилдааны 6-агийн даванд Сод Монгол Групын бүх аймгийн зан ин камгалан амлсан. За Сэнжигний ерсэн гарын таллаа тэндээсээ нэг өсгөлдөж авирах гэдэг туудлаа Сэсрэн Арслан Наранбаатар гойд бол нэг чих тэнцвэр бол даадаг зүйл харагдахгүй байна. Аймгийн арасан Сайхан Жиргал аймгийн арасан Мустап баярын барилдаа Элиг Үсэнжигний барилдаа өргөж ирсээр юм.
Сан хорсарсан ууган баяр сумын зан ган тол хоёрын баримтан бол нэг их барьдсан төрий гэсэн тийм зөөхөн бүгдсэн байгаа сайхан бодлуулаад барьдсан төрий гэсэн байдалгүй байх шиг байна. Хариуцлагатай даваанд барилдж байгаа. Барилдааны цагтл малс маргаан бүлэнх гэдэг байна. Цэсэрэн арслан Баранбаатар арслан хоёрын барилдаанч барьсан төрий гүйж өмнө. Сан сайхан жиргал мустаа баяр бол илэг үсний барилцтай байгаа. Аймгийн хурцарсан ууган баяр сумын зан ган тол хоёрын барилдаан барьсан дрэгүүл явна. Барьсан төрийч гэж нэг хямдах нэг шамдахгүй байх шиг байна. За ган толгой хэвдэл одоо өнөөдрийн барилдаанд ус олон сайн бөгчүүдийг давсан зөргтэй сайн үнтэй бол одоо зөргтэй шийдэмгийн яваад барилдацсны бурууч гэж ус юу байх вэ? Монгол бүхээр гүйнд хорон зогсолсон Монгол бүх сонирхогчд Увс аймгийн Уугул сугар иргэд Увс аймгийн Кыргыз сумын Уугул сугал иргэд та бүхэндээ энэ өдрийн мэндий хүргье. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Увс аймгийн засагтрагын тамын газраас өнөөдөр нэрэмжит бүхэн барилдаанаа зохиолж байгаа зохион байгуулж байгаа Увс аймгийн Кыргыз сумын Харьяат Монгол улсын начин цогтөчрийн баян мөнхөд хүндэтгэл өгсөн юм аа. Ингээд дурсамжийг та бүхэн унш танилцуулъя. Улаанбаатар хотод өөрийн нэрэмжит барилдаанаа зохион байгуулж, буюу Увс аймгийн Кыргыз сумын харьяат Монгол улсын начин цогтөчрийн баян мөнх танд амжилт хүсэж, эрүүл энг сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. За өнөөдөр нэрэмжит барилдаанаа тэмдэглэж байгаа Увс аймгийн Кыргыз сум яриад өг Монгол улсын начин цогтөчрийн баян мөнхөд Эрүүлэн газ жиргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөө Арганга аймгаас найз Жамбаагаас үгэмжлэгээ өргөж байна. Батсайхан 2019 оны 4-р сарын 27-ны өдөр гэсэн дурсамжийг мөн Цэдэн Балдарыг хэвс босоо зүйлтэй хамт хардуулж өгье. Заман нэрэмжит барилдаанаа тэмдэглэж байгаа Увс аймгийн Кыргыз сум яриад өг Монгол улсын начин цогтчрийн баян мөнх болон түүний гэр бүл өр хүүхдүүдэд эрүүлэн газ жиргалын Норвагийн хамгийн сайн сайхан бүхнийг өсөнгөрөө Увс аймгаас 1990 оны Монголын улс төвчөний 750 жилийн ойгоор Монгол улсын начин цол өрцсөн улсын сум яначин баян мөнх начин андаж одоо мэнжилгээ дэвшүүлснэг уламжилж байна. Аймгийн орсон сайхан жиргал аймгийн орсон мустаа баярын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөж үзсээр явна. Хурсарсан ууган баяр сумын зан ган тулг хоёрын барилдаан элэг үсний барьсан дүрлээ. Сумын зан ган тулг элэг үсний барьсан дүрсэн. Заман нэрэмжит барилдаанаа зохион байгуулж байгаа Монгол улсын начин цогтчрийн баян мөнхтөн Шүндөсний бин дэврийн дэс голын ангийн хамт олон Шонгор клубын тангийн хамт олон дон Эрүүлэн газ жиргалын Норвагийн хамгийн сайн сайхан бүхнийг өсөнгөрөө Увс аймгийн Улаангомбот 2-р сургуулийн багш Шуур аймаг Батчроос баяр хүргэж мэнжлэгээ дэвшүүлсэн байна. Та сайхан жиргалаас их л хамаагүй хөөж юм даймгийн ерсэн мустаар хэлж байгаа. Аймгийн ерсэн Цэсэрэн аймгийн ерсэн Наранбаатар хоёрын барилдаан бас нэлээд удаа ширч байна. Аймгийн ерсэн Буян Тэнд даванд аймгийн зан Инхэ Монгол амсан Инхэ Монголын 5-ын даванд Говьсан Бар аймгийн ерсэн Пүр Өсөрөн өвдөг шүрэд уулсан. Наранбаатар Цэсэрэн хоёрын барилдаанч баруун талаар анзолгоо сайхан шууд өгнө барьсан төрлөө. 5-р барьж чадварч байсан. 17 насндаа Дорногов аймагт 4-р барьж чадварсан. За 18 насндаа Өвөр хангай аймагт тулхад төрөл медаль
За давуу улсын барьсан уйдаа хутгсан. За давуулаад хутгсан би энэ тайглах нь байш яадаг билээ. За давуу улсын барьсан баруун талдаа хутгаад аргасан зулгчтай. Улс аймгийн дэс мөрө ТСС компани бүх аймгийн гэрсэн зэсрэн өрн аймгийн гэрсэн Наранбаатараар тав давлаа. 6 давлаа. За санжигний версан зүүн талд сайхан онгодоч өгөөд дутуудлаа. За самын цагаан толго ууган баярсан зүүн талд хутгсан. Хутгаж яваад өөрөө барьцаалдаад өдгөлчөж байна. Энэ их вертай суурьтай арслан хутгаад ууган баярсан нэг шиг тэнцвэр алдсангүй. Өвөрхан аймгийн Төвэнгийн баян чанд болсон Мария Сүлт спорт орооны бүх аймгийн гурц сарсан ууган баяр давуу сумын цагаан толго өдгөлчөрөдлөө. За аймгийн гэрсэн сайхан жаргал аймгийн гэрсэн мустаа пар давсан. Аймгийн цаг энэ компьютерын гамж уссан гэдэг үсний үрдсэн алаа тавиллаа. За Монгол улсын нэчин баян мөнх нэчнээ нэрмжт өрилдэг нэг тохиолдол болон улс аймгийн яргас суманд ажиллаж амьдарч байгаа аймгийн хамт олон 1988 оны төгсгч хамт олноос уссан. За сайхан жаргал орсон элэг ус инжигний версан санаа дунгуйд идэг мэхэрэн давсан. За Наранбаатар уулын баруун талдаа давуу улсан цэсэрэн бүлсөдө сөрөөд хутгаж таарад давсан. Барилдаанаа шуур хайлнаа. Улс аймгийн хяргас сумгээр монголчууд бүгд мэддэй ер баян мөнх авар Монголын одоо хамгийн том нуруудын нэг бол хяргас нуур хоёр орн нь бол ер нь тэгээд их орондоо яран аймгийн орсон боян таймгийн зан энэ Монгол хоёрын барилдаан зүүн тал аран зулгаа барилцаад авсан. Улс аймгийн хяргас сум асуу дарах авар баян мөнх аваргийг залгаж бас. За боян тарсан бол улсын баяр наадам дос нэг удаа дөрөв давсан давын даванд улсын ябраг намсарж үйн Батсүр төв дүшөр одож байсан бөхөө. За ер нь Говьлтай аймгийн аль улс мас бол одоо Монгол улсын чинь дөгрийн Цэриндаш гэж одоо олон том Мингэл Цэриндаш гэж ярьдаг. Улсын баяр наадамд 3 удаа 5 давж өгөрсөн сайхан ачин залтай бүхэн байсан. Монгол улсын чинь цогтчрийн хоёр үхэн барилт одоо баруун талаар зулгаж барилтахаар боллоо. Цэдвийн зэрэг хөө Монгол улсын чинь Баатрин Батсүр гээд одоо улсын алдар султай 10-аар өгсдөрж гэрсэн. Улс аймагтаа бас бүхэн долгоо тоогоороо чанараараа бас нэлээдэг өрөөх сумдын нэг бол улс аймгийн яргас сум. Талаар онцлогоод барилцаад авсан аймгийн яргас сум боёнд. Аймгийн зангийн хэмглэнээр. Ашхад явсан дутуудч байна. За Говьлтай аймгийн Жандамн сумын Хариатуг аймгийн арсалан даваадарч буянтай. Аймгийн арсан буянтай аймгийн зан энэ хамгалан хоёрын барилдаан барьцадарлаа. За Монгол Улсын өргөний хүндэтгэлийн хоймор Товс аймгийн Яргалс Мариат Улаанбаатар хот нутгийн зөвлөлийнхэн Алсын нэчин баян мөнхийн одоо хамаатан садангуудаас үрэлцэн ирсэн байгаа. Өнөөдөр одоохон Шонгоровын тэмрийн дээр сургуулийнхэн үе үеийн төгсөгчдөөс нь анги шавнараас нь нутгийн зөвлөлийнхэн Шонгор гөлөвийнхэн ирж одоо хүнд гөлөө зүүлсэн. За түүний аав даваад орж 182 онд Говьлтай аймгийн баяр наадамд үзүүрлэж аймгийн цаан цолон дөрчөөс удам залгаж барилдаж байгаа. Ийм бүх Говьлтай аймгийн Жандамн сумаас бол Монгол улсын гард Ганбаатар Монгол улсын зан даваан юм. Монгол улсын чинь лавг дөрөв зүүн талаар анзлогод шүүдгний барьсан дөрөлтэй. За
Сарга Даймингерсон Немджим. Даймингерсон Чарган Сахан. Кедир Надангатрте Вукчудас Турчарсон. Даймингерсон Сахан Инкемагатун Геодор Сурисайта. Имбоху. А Хотхах Макигудатос Вурчихтас Тайтик. Саймбердач Даймингерсон. Ажилтны сүүлийн одоо 2-3 жилийн хугацаанд бол ер нь бүхэн дэлтэг артаман энэ камгадан нэг болгондан төрүүлээд арсан бол чулууд гэж одоо хараад байдаг. Сүүлийн 3 жил шуху аймгийн занцалтай гон шуху барилчж байгаа бөхөө. Олон бүгд ч өдөрж гарсан аль юм утгаас Монгол улсын хөтөлбөрийн баатар нэг талтартай дарга нарын нэг л одоо хүү даргын бас олон жил ажиллаж өндөрч байсан юм сум. Агаустэмгийн аль нэгэн бол за болгон аймгийн могд сумаас ч гэсэн ер нь тоймгийн олон цолтод төрж гэлсэн да. Төшөө тон аймгийн баруун гүний өгшөө. Болгон аймгийн могд сумаас бол одоо даншиг. За ус аймгийн хэрэгэлсэн мэдээг Монгол улсын шин цогтчрийн баян мөнгө 1995 онд үе одоогоос 24 жилийн дэртээ улсын баяр наатамаар барилдаж 5-ын даванд отоогийн улсын зан тухайн үеийн цэргийн зан чогсмын бацрагт Солгуу залуу хөөрөн тунаж барилдаад одоо давж улсын нэгэн цолон дүрсэн. Ер нь одоо солгуу залуу хөх байж байгаад одоо улсын цолон төрөх тохиолдол их цөөв төрхөн байдаг. За мордсон дутуудлаа. Тэдэрлээ. За 1993 онд Ардын хэмсгэлийн 72 жилийн ойгоор Төв аймгийн Гачиуртын сангийн ижих юм бөх Балганы Баянбаатар дархан аварга дэндэн гар тав давж солгуу залуу хөх та нэгэн цолон дүрч байсан. А 1994 онд 768 бүх хөрэлтэхэд отоогийн улсын аварга Сумын Аваацар дархан аварга Сэрэн Догтхоо давж ус улсын нэгэн цолон дүрч байсан солгуу залуу хөх баруун талдан зайлан хашаад мордлоо давлаа. Аймгийн зам энэ хамгийн давж аймгийн солон буян тундаа. Болгон аймгийн Магадсан Мариад Сод Монгол Групийн бүх аймгийн зан энэ хамгийн аймгийн оросон буянтаар 6 давж их шүвгийн дөрөвшил гарч үлдлээ. Монгол төрийн баяр наадамд 3 удаа 5 давж шүв гөрсөн улсын өсгөдөр өрнөн дэлгэрхэн ачин инкватын дөрөсөн дүү. За бид хоёрын дараагийн ирсэн газар бол очирван эмэгтэйчүүдийн эмнэлэг за өнөөдөр Төлчлээ. Тэчгүй. Эрэгтэй хүн байхгүй. Бид нар хин нэгнээ санаа зовх шаардлагагүй. Яг өөр тохиолдож байгаа асуудлаа бүгдийг хуваалцах боломжтой. Ийм гоё нандаа орон зай. Эмэгтэйчүүдийн дотоод гоо сайхан гэж нэг гоо сайхан байгаа хгүй. Энэ харагдах гоо сайхныг манд бүрдүүлээд байгаа зүйл бидний дотоод гоо сайхан байдаг. За амбулаторийн эсгээс гадна хэвтэн эмчлүүлэх тасаг өрөө байгаа. Голомтлог өвчингээд байгаа савны фибромиом буюу миом өвчин байгаа хорго хавдар. Энийг дурангаар нэгдүгээр тавж байгаа. Хоёрдугаарт болгоор дурангийн биш аргаар тэр хавдрыг хэргийг эмчилгээ бас хийгдэж байгаа. Бидний сайн мэддэг ста байна. Өндгөвчний ста уйланхаа гэж бид нар мэддэг. Савнд нөгөө хорго хавдар ургацгүй байна гэж мэддэг тий. Тэрнийг бас мис заслын аргаар тийм ээ эмхтэн хүнийхээ гоо сайхныг алдагдуулахгүйгээр дурангийн эмчилгээ гаднаасаа бас дотроосооч мөн гэрэлтэй очирван эмэгтэйчүүдийн эмнэлэг. Нийт өдрийн ихний 2 цаг хугацаанд авчид 11.5 төгрөгийн худалдан авах эрхийг бэлгэлнэ. Сансар сүлжээ дэлгүүр. Нуутен ёот төхөйм. Саас тойргийн аймгийн арслан орхийн төмөр санаа нарын зэрэг одоо аймгийн зэргийн арслангууд хэрэгсэн бас төрж гарсан. За аймгийн хурц арслан ууган баяр аймгийн зан эн камглан өмөлч явж аймгийн арслан сэсрэн аймгийн арслан сайхан жаргал нар тун жирэлтгар уссан байна. Зүүн баруун талын засуулууд байр ажиллаарэ. Бүх юм барилдааны 7-гийн даваа хэлхэд бэлэн боллоо. За бүх юм барилдааны 7-гийн даваанд аймгийн хурц арслан ууган баяр аймгийн зан эн камглан өмөлч аймгийн арслан сэсрэн аймгийн арслан сайхан жаргал нар тун жирэлтгар боллоо.